За, сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчдээ. Тензо нэдэн байна. Өнөөдөр хэдүүлээ дэлгэцэн дээр харагдаж байгаачлан энэ тоглоомыг тоглох болно. Тэгээ шууд тоглоом руугаа орцгооё. За, энэ манай Golden Breed. Үгүй, Breed гэнэ. Тэр одоо юу? Одоо тэр юу хийсэн бэ гэж байгаа юм. Аа, намайг тэр чамайг ахиад л өрөөнд чинь түгжээ хаячихлаа. Зүгээрээ битгий, би чамтай хамт байна. Йоо, энэ би шүү. Та нар FNAF-ийн түүхийг мэдж байгаа юм. За, энэ Chicken Freddy байна. За, энэ Golden Freddy амар сэвтэй Golden Freddy. Are you a pedo? За ёо. Йоо. Хаалга түгжчихэв. Юу хийм? Хаалга онгойлго. Уйланаас. Аа, нэрээ та нар FNAF-ийн түүхийг мэддэг бол нь штэ. Ах нь ингээ дүүгээ байнга түгждэг. За, амар. За, сайн сонсоорой гэж энэ заяа. Хэрвээ амьсгалж байгаа дуу сонсогдвол шууд хаалга хаа. Хэрвээ амьсгалж байгаа дуу сонсогдохгүй байвал шууд flashlight. Flashlight хасаа гэнэ. За, ийшээ double tap хийж ийшээ явах юм байна. За, ийшээ ирж арагшаа харах юм. За, эхэлсэн. Энэ яах юм? Close door. Яана. За, эхэлсэн шүү. За, арагшаа орно. За, гэс. За, амьсгалж байгааг нь хамгийн гол нь сонсох хэрэгтэй болохоор би нэг юм дуугарахгүй л байна л да. Утсаа хийж байхад хамгийн чанга дээрээ тавьтан тэгээд. Йоо. Йоо, зүрх. Яах гэж ийм? За, энийг гэс. Арагшаар юм байгаа. Хачин Фрединүүд намайг дээрлэхэд. Яа, би энийг тоглож чадах юм уу? Энэ хачин юм байж лөө. Алхаж байгаа юм сонсогдоод байна. Зүгээс арагшаа ороод алуулчих юм шиг байна. Йоо, би яах гэж энийг сонгов? Йоо. Тийшээ шалгая. За, чийл. Эхний шөнө угаасаа гайгүй. Яа, на дараачийн шөнийг тоглож чадах юм уу? Мэн. Ой, гараад ир дээ ой. Юу? Чи гараад ир өөй. Гараад ирлээ яач вэ, та нар айцсан биз дээ. Йой, цочих гэж. Тэгээ цэм алга. Йоо, би яах гэж эхний шөнийг сонгож. Йоо, би FNAF-ийн яагаад дөрөв дэх шөнийг сонгож тоглов? Ээ, ялчлаа. Эхний шөнө easy. За, ингэж юм зөө. Би санаандгүй паслчлаа. За, манай дүү ямар л байсан хажууд байна. За, нөгөө ах нь байгаа штэ, ингээд нуугдсан гэнэ. Намайг олонгуутаа ингээд jump scare хийдэг байхгүй юу? За, тэгээд явъя. Йой. Одоо эндээс гарч ирэх үү? За, ийш ирэх үз. Өөр дээр гинэ үү? Наа чи ах нь байдаг үстэй. Яа. За, яах вэ? Манай дүү жоохон тийм. За, эхэлсэн шүү. Ой. За, энийг яг X дээр нь байршуулах хэрэгтэй юм байна л дээ энэ. Аа! Аа! За, би зүгээр дуугаа багасгаж байгаа. За, дуугаа багасгаж. Ба ёо! Ёо, би бүр таачлаа guys. За, эхэлсэн шүү. За, эхлээд энэ лүү очино. Дуугаа жоохон. За, юу ч алга. Буцаарай, буцаарай, буцаарай. Зүүн талтай, зүүн талтай. За, юу ч алга. За, энэ Лондон Fox гэдэг байхгүй юу? Тэр Fox-ийн чирээ ийм эрт гарч ирэхгүй байх. За, ийш байна. Па нэг юм гүйгээд байна өө. Нэг юм гүйгээд байна. Йоо, сая нэг юм гүйх шиг болсон. Гэс орхиш ороод 30. За, амьсгалахгүй байх шиг байна. Амьсгалж байгааг нь сонсоод тэгээд амьсгалж явах юм бол ингээд хаалгаа анадаг байхгүй юу? Тийм. Чи яах гэдэг юм? Юу сая амьсгалж байгааг нь сонссон юм уу? Яа, би яагаад ийм хийгээд байгаа юм бэ? За guys. Уул нь би яг ингээд бичлэгээ дуусгах гэсэн байхгүй юу? Гэхдээ боллоо. Эр хүн байна даа. Ялнаа. Ялан зөв easy. Ийм амархан юм. Зүгээр ингэ. Аа. Зүгээр эдэр юу байсан юм? Тэ? Эдэр юу байсан? Одоо би нөх айхгүй шүү дээ. Shit. Яана юмд май шүү гэрэл. Йоо, би ёо үхтлээ аймар. Ёо ма. За зарагшаахгүй л үхлээ. Хүй. Йоо, what the? Энэ Бонни яах гэж байгаа? Яах гэж байгаа? Йоо, Чика өрлөө байгаа юм уу? За за. За, яг Бонни ирчлээ. Яг Бонни ирчлээ. За, яг Бонни ирсэн. Би бүр яг мэдэж. Яа, биш үү? Би яг шөнө унтахгүй. Тий, би яг шөнө унтахгүй. За, ийшээ цохиод үрэхгүй. За, guys. Йоо, ядаж энэ шөнийг дуусгах били. Let's go gambling. За, энийг шалгах. Let's go gambling. За, арагшаа орно. Хачин бийжлээ. За, ийшээ орно. Йоо, Чика. Нү баца одоо Бокси дүрмийн дагуу ирнэ. За, Бокси байсангүй. Үгүй, Боксиг нь юу ч илээ, Бонни ч илээ, юу ч. Stupid. За, би хичээл хийлээ, баяртай.